Монгол улсад анх удаа лабораторийн тоолох хийсэн. За манай төр бол бас чамгүй болон лабораторитой 300 гаруй одоо лабораторитой. Харамсалтай нь өнөөдөр ингээд улсын хэмжээнд анх удаа хийсэн энэ лабораторийн тоолгоор одоо нийт лабораторийн 70-80% нь социализмынхаа үеийн танд хөрөмжийн шинжилгээг хийж чадаагүй, 70-80% нь өнөөдрийн орчин цагийн шинжилгээ ухааны шаардлага, судалгаа шинжилгээ хийх энэ шаардлага хангаж чадахгүй ийм байдалд орсон байна. Зарим одоо лабораторийг шалгаж үзэхэд улсын төсвийн хөрөнгөөр хийсэн 5 сая орчим долларын өртөгтэй лаборатори хүртэл өнөөдөр ингээд ажиллахгүй тоосон тарагдаад хэвчэж байгаа ийм харамсалтай дүр зураг байна. Тийм учраас бид нар цаашдаа энэ лабораторийн талаар авч хэрэгжүүлэх арга хэмжээгээ эрчимжүүлж, яг одоо салбар дундын лабораториуд гэж ажилхан лабораториуд биш, ихтэй сургуулиуд тусдаа лабораторитой, хүрээлэнгүүд тусдаа лабораторитой биш. Салбар дундын лабораториудыг одоо бид нар хөгжүүлэх энэ лабораторийн боловсон хүчин урсгал зардлуудыг бас тодорхой энэ шинжилгээ ухааны санхүүжилт дээр шийдвэрлэж явуулах ийм зарчим шилжүүлэх шаардлага байна гэж харж байгаа. За манай хүрээлэнгүүдийн газар маш хулгай талдагдсан ийм байсан. Одоо дуртай бүхэн энэ хүрээлэнгүүдийн ботаникийн хүрээлэнгийн газар гэдэг юм хөдөөчхөн их сургуулиудын газрууд маш их алдагдсан. За ингээд өнөөдрийн засгийн газрын хуралдаанд оруулж авч хэрэгжүүлж байгаа асуудал бол ер нь энэ хүрээлэн ихтэй сургуулиудын газруудыг одоо улсын тусгай хэрэгцээнд авж байгаа. Тэгэхээр цаашдаа бол одоо ингээд хин нэгэн дураараа одоо ингээд энэ хүрээлэн ихтэй сургуулиудын газарт алдахгүй гэдэг нь баталгаажуулалтууд хийгдэж байгаа маа гэж бас хэлхийг хүсэж байна.